байна. Сосор ормын гадаа ирчээ байж байна. За, тэгэхээр бид их орон нэгдлийн зүгээс масктай жагсаалт хөдөлгөөнийг орон даяар үүсгэн байгуулж явж байгаа. Энэ манан мафийн эсрэг тэмцлийг явуулж байгаа. Хувийн эд хөрөнгө, зуслан, байр орон сууц, эдлэн газар, за, бусад холбогдох уул уурхай, газар тариалан гэх мэтийн ард түмний олон нийтийн өмчийг хууль бусаа эрх мэдэлд ойрхон байгаагаараа хулгайлсан энэ хулгайчуудын үйл ажиллагааг таслан зогсоохыг шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Шаардаж байна. Сосор ормыг хамаарах этгээдүүдийн байшин нөгөө орд зуслан орд нь ингээ байж байгаа. Тэгэхээр бид энэ үйл ажиллагааны эсрэг, хууль бус үйл ажиллагааны эсрэг сосор ормыг эрхээ эзэмээр байна. Яа нэг юм бэ? Одоо ороод хурцаа дуусчих. Наашаа өрөөд. Энэ ингээ юм шорон шиг юм бичихсэн.